Модооноос нэг зүйлийг бас дадуулвал бид нар зүгээр ой модыг одоо тарих, ой модыг бий болгох гэдэг зүйл маань бол бид нарын ердийн амьдралын хэвшил болох нэг тийм одоо ач тустай зүйл байгаа маа. Тэр маань юу юм бэ гэхээр ерөнхий өнгөрч байгаа хийгээд одоо төрж байгаа хүүхдүүд тэр бүгдийн одоо төрсөн болон одоо өнгөрсөн тэр одоо буяных нь одоо үйл болгоод гэр бүл болгоноор мод тариад авах юм бол тэрний хэмжээгээр одоо буян түрүүний хэлсэнчлэн цаглашгүй ихээр одоо хураагдах тийм байгаа. Нөгөөтэйгүүр одоо жишээ нь өнгөрсөн хүн дээр аваад үзэхэд тэнд бол зүгээр нэг чулууны тийм хээр тал газар ерөнхийдөө очдог нэг. Гэхдээ одоо бид нар энийг бол жоохон зөв болгоод өөрчлөвөл бас зүгээр юм лүү гэж хувь хүнийхээ талаас боддог. Тэр маань юу юм бэ гэхээр бид нар тэр өнгөрсөн хүн болгоны хойноос мод тариад тэрхүү модоо бид нар өөрсдөө одоо арчлаад ургуулаад цэцэглүүлээд тэгээд дараа нь бид нар бас тэр хүнийхэн газар очиход бас тэр мод нь сайхан ургажсан байвал их сайхан байх байхаа гэж.